Улсын нийслэл Улаанбаатараас ердөө 72 км цаана уултай, устай, улсын төв замтай 49 сайхан нутаг бий. Энэ бол Төв аймгийн Баянчандмань сум. Тус сумын ерхий боловсролын сургуулийн нийгмийн идэв сайтай хэсэг сурагчид уюуийн төгсөгчдийн уулзалтыг санаачилсан нь идэвгээ хүрээгээд хэлж төгсөгч бүрийн анги хамт олноороо халуун дулаанаар тэмрэлдэн уулздаг хамгийн сайхан торгон мөч болдог болжээ. Энэхүү уулзалтыг сайшид тогтмолжуулах, бие бэлдэр амралт чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх, нөхөрлөлийн гүүр болсон спортын уралдаан тэмцээнээр өрсөлдөх, соёл урлагийн арга хэмжээг явуулж үүндээ нутгийн иргэдийг олноор оролцуулж, өргөн хүрээг хамруулах, нутаг орондоо төдийгүй Монгол улсынхаа мөн дэлхийн өнцөг булан бүрт суугаа төгсөгчдөө нутаг орноо иргэн дурсан таниулах, тэднийг суралцаж төгссөн сургууль, өсөж төрсөн сум орон нутагтайгаа ирэх холбоотой байлгаж, ирээдүйн хойчийн сурагчдад үлгэр дуурайл болгож, эерэг сэтгэлийг үлдээж, сум орон нутаг төдийгүй суралцаж байгаа сургуультай улам хайртай болж, хүндэтгэх үзлийг бий болоход уг уулзалтын гол зорилго нь орших бөгөөд, жил бүр сургууль төгссөн он дараалтаар уюуийн төгсөгчдийн спортын арга хэмжээг зохион байгуулсаар иржээ. Харин энэ удаад 1994 оны 8-р анги төгсөгчд хүндтэй, хүндэтгэлтэй энэхүү уралдааныг зохион байгуулах хариуцлага үүргийг хүлээж авсан байдгийм аа. Эрхэм хүндэт ангийнхаа найз нартаа, эрхэм хүндэт багш нартаа, төрлөг сургуулийн маань түүхт 80 жилийн ан халуун мэндийг өргөн дэвшүүлье. Би анх 1986 онд Ардын сургуулийн алтан босхойг алхан орж байсан. Миний анхны нэгэн гээ бүлгийн багшаар Пүрүсрэн багш маань би төхнийг анх тосон авч Эрдэм номын анхны маань одоо аавсхийг зааж байсан. Дунд ангида амглан багш маань манай нэгэн гээ ангийг бас ангидаасан багшаар ажиллаж байсан. Үеийнхэн маань одоо өөр өөрийнхөө салбарт амжилт бүтээл дүүрэн ажиллахын зэрэгцээ сум орн нутгаас сургуулаас маань зохион байгуулж байгаа олон тал тарах хэмжээн дээр идэвхтэй сайхан оролцдог ийм сайхан хамт олон юм аа. Төв аймгийн Баянчандмань сумын ерөхий боловсролын сургууль. Их сүүжийн сургууль химээх түүхийн энэ хуудсыг мянган мянган залуус, мянган мянган төгсөгчд бичилсэн байдгийг нь тус сургуульд 1986 онд элсэн орж 1994 онд 8-р ангиа төгсцгөөж, Эрдэм номын мөр хөөж, амьдралын их далайд хөл тавьснаас хойш 33 жилийн намартайгаа золгож байгаа нь нэ. Монгол улсын төрийн дээд шагнал хөлмөрийн гавьяаны улаан тугийн болон алтан гадас одонд боловсролын тэргүүний ажилтан Дэнсмаа, Лувсан Пүрв, Бор, Пүрүсрэн багш нараар анхны аа усгийн шанг татуулж, амглан, туяа цэцэг, бад жаргал, баяр сайхан, хишиг дэлгэр багш нараар амьдралын их замд хөтлөөлсөн сурагчид эдүгэ айл гэрийн ноён нуруу тулах багн өнөр өтхөн гэр бүлийн эзэд хүүгийн ээж зарим нь анхны ач цэгээ үтсэн намбалаг залуус болцоожээ. За манай ангийнхан чинь ер нь Баянчандмаанд их олоолаа ажиллаж амьдардаг юм байна. Манай ангийнхан хүн эмнэлэгт Батмөнх байна, Ундрах байна, Дашаа байна ажиллаж байна. Баянчандмааны политехникийн коллежид Ханхүү, Тулгаа, Уугун бэлэг, Гая энтэр байна. Сургуульд маань Гавиг маань байна. Ингээд ажиллаж амьдарч байгаа хүмүүс нэлээд олон байна. Ингээ хов хөдөлмөрөөр эрхлээд манай болор цэцэг маань одоо чинь талх нарийн боомынхаа амиг хийгээл хүм тус бүр сум орон нутгийнхаа хөгжүүлэхэд ингээл ажил амьдралаа дэвшүүлж өргөх гээл ингээл байж энэ да. Хөдөө мал малж байгаа хүмүүс байна. Ганд мөр байна. Суманд маань ингээд сум дотор ажилд амьдарч байгаа хүмүүс гээл Тэнсмаа, Ганцойч, Чэмба гээл мусмал байна да. Монгол улсын боловсролын салбарт 40 гаруй жил ажиллаж, өөрийн залуу халуу насаа төмний хүүхдийн мэдлэгийн жимийг анх тавих их үүсэд зориулсан Ахмад багш Дэнсмаа бол нэгэн А ангийн анги удирдсан багшаа. Тухайн үед олимпиадууд цөөхөн хэрнээ чанартай явагддаг байх үед ангиараа явуулсан материалын нэг хүний бичиг байна гэд буцааж байсан хачирхалтай түүхч энэ эрхэмд бий. 1986 онд анх 1-р ангийг хүлээж аваад, 1-р А ангийг хүлээж аваад тэгээд ажиллаж байсан цаг нь сайхан боловч
өдөө 20 хэдэн жил өнгөрчээ. Ээж аавууд бас их дөхөн болдгоо. Их нэмэр болдог. Нэг найдан гээл одоо их ч нь бас манай гээд чулуун цэс гэдэг өөрхөн хөвгт байсан. Тэрний дүү айлын ганц хүү. Дөрөв охин төвлөв да. Дөрөв охин төвлөв, гурав охин төвлөв. Тийм. Үний ганц хүү. Тэр найдан хим хэлгэнэ. Тэгэх хөхөвтө өрөгдлөө л хүрээ тэрнэ. Би Бямба. Бямбагийн олон одоо Теймсийн багш. Бямбагийн олон хөхтүүд манай ингээд би цөмөрөө их сайн сурсан. Ангийн даргач зарим нь ангийн дарга. Сандуй живгээл одоо пүрэв цэрин цицэн ундрах ган бат гэдэг ийм дөрвөн хөхтэй л дөрүүлэнгийн авч багаанг төгсгчээлээ. Тэгээс тэднэр бол бас их сайн хөхтүүд ээ. Тулгай манай тэгсэн чинь нэг орсон чинь тэр дүүн манай гүшээ нэг өөр ёс тэгсэж манай багшийн нэг юм дугуй юм. Дугуй юм хийлгээд уншуулад айсан ч тэгээд би нэг зураг ягачаал зург мөрг янз бүрийн зураг зурчаал тэг нэг тогтох үсгийн ингэж энийг юундаа биччихэл аваа нэргүүлэл нэг үйнүүдийн янз бүрийн байрлалд янз бүрийн өнгөөр ингээд бичээл тэгэл хийлгэжсэн тэр санаанд орж сайхан биччихсэн бид нар бүр нэг хүн шиг биччихсэн гэл тэгэл ярдгийн тэг энэний төрөүний төгсөлтийг бас хийний бадан гар уу төрөвцэнгийн ангидаа одоо тэгэд бүр аймаг руу явуулсан чинь нэг хүнээ бичүүлсэн байна гэд эргээд шалгалт авчээсэн гэлээ. Би тэр эргэж нэг тэгж яарсан яг энэ бас яаж байгаа би эргээд бас шалгалтаа өгчээсэн би мэд мартцсан юм билий. Тэгээд ярьж исэн. Тэг ер нь миний нэг гол баримталтай юм чинь ер нь гоё цэвэр сайхан бичвэлий. Тэвтэр номын нэлээл одоо хүүхдийг зөв сайхан бичүүлж тэвтэр номтоос хамгийн юмчил дэвтэр номтой харандаа үзгээл зүб барихаас л эхэлнэ. Ингээд цахих нэг гэдэг үг байна аа бас. Ба хайртай хөөрхөн хүүхдүүд нь хүн болох ухаантай хүүхдүүдэд сайн хүмүүжүүлээрэ. Биеэн бодож эрүүл байхыг хичээгээрэ. Хинтгийч эвтэй байхыг бодорой. Ажил төрлөө сайн хийж амьдрал гэдэг их дэлхийд аялуулж байгаа ханийхаа сэлбэрийг зөв залж сэтгэлэн сэвгүй байлгахыг байлгаж сайн сайхан амьдрахын сайхан өрөөлийг төвшүүлээ. Шавийн эрдэм багшаас багшийн эрдэм шавиас гэдэг. Шав сайн байж гэмээн багшийн нэрийг төмдүүлнэ. Багш сайн байж гэмээн шавийн алдар төмөнд түгэнэ. Тиймээс багш шав гэсэн хоёр үгийг салгаж огт боломгүй санагдана. Хүмүүний амьдралын тавлын төөрөг зураг гэдэг цаанаасаа л зурагддаг болов уу гэлтэй. Эрдэмт багшийн шавнар эдүүгээ багш болцгооч шавийн шавнарыг төрүүлэн энэ нийгмийг манлайлан яваа. За 1986 онд тэртээ намар бид ардын сургуулийн алтан босхыг алхаж орсон. 86 онд ээжтэйгээ хоёулаа цүнхээ өөрөөд ах сургуулийн босхыг алхаж явахдаа сэтгэл догдолж ямар багшийн гараас ах гараагаа эхлэх бол гэж их догдолж байлаа. Анхны 1-р ангийн багш манд Дэсмэ багш манд бид хэдий 3 жил сургаа төгсгөөд 4-р ангид орох жил бол Сэрж мэдэг гэдэг багш авч исэн. Сэрж мэдэг багш манд бид хэдийг бол 4-р анги төгсөл анги удирдсан багш байжгаад дараа нь болохоор далаа багш аваад бачаргал багш одоо тэр үед бол пионер ахлах удирдагч байсан ПАУ гэд бачаргал багш аваад ерөөсө 86 онд анх 1-р ангид орж исэн хүүхдүүд маань бүгдөө нэг анги гэж явна. Бүгдөө л манай анги гэж хүмүүс ярьдаг байхгүй юу? Та нар ч та хайш юм бэ? Хүн болох нь таарсан хүн болгонд манай анги гэдэг ямар учиртай юм бэ гэдэгдээс бид нар яг нөгөө хуваагдад орчихсон. Тэгээд сүүлдээ ахаад 8-р анги төгсөнгүүт нь ахаад Б үлгийн юм нь хувааж өгөөд ингээ хоёрхан бүлэгтээ болгож гисэн. Тийм учраас ерөөсөө бүгд хуваарлагдаж нэг нэг ангидаа холилдчихсон. Тэгээд бүгдөө л нэг анги хамт олон болцсон явж идэг. Одоо хүмүүс бас сайхан байна. Айгүй сайхан анги хамт олон байна. Хамт олон ч үзэлтэй бүгдөөрээ сайхан нэг анги бид хэд чинь бас жаргал зовлонгоо бүгдөөрээ сайхан хуваалцдаг. Жаргал зовлонгоо нэг нэгнийхэн жаргал зовлон хуваалцаа цөмөрөө сайхан ингэж нэг хамт олон ч нөгөө
бүгд бид нэг ангийнхан шүү гэсэн тийм үзэл бодолтойгоор бол явд юм аа. Ардын сургуулийн алтан босгоор аавдаа өмсүүлж ижийдээ хөтлүүлэн орж ирж байсан алдраахан бяцхан жаалуудын дурсамж хөөрсөөр. Ойр явбал мэдтэй, хол явбал захайтай яваарай гэд хол ойрын зам мөрийг хөөж байсан цаг саяхан мэт санагдавч. Тэрэл цагаас хойш аль хэдийнэ 33 намрын шувууд айлчлан ирж, 33 намрын шувууд холын тэртээ зорин исчээ. 1986 онд Нэгэмбээ ангийг анх удаа бие дааж авч өөрийн намтар түүхийн хуудсаа зурж эхэлсэн багш бол төрийн дээд алтан гадас одонд Монгол улсын боловсруулалтын тэргүүний ажилтан лувсан бүрв. Тэрээр мөн энэ цагт ч гэсэн төмний хүүхдийн төлөө мэдлэг юугаан зориулсаар ява. Миний би энэ хугацаанд багш эцэг их сурагчдын гурвалсан холбоог дэмжиж ажилласан. Мөн сургалтын үйл ажиллагааг дэвшүүлэхэд бол багшийн бүтээлч хамтын ажиллагаа, эерэг сэтгэлгээ, эерэг хандлагыг төлхөөгээр хэрэглэж, сургалтын амжилтыг дэвшүүлэхэд зорж ажилласан. Нуруулаг өндөр биетэй хөвгүүдээс бүрддэг энэ ангиас Америкийн нэгдсэн улсын саксны холбоонд тоглодог байсан саксчин оюуч юмгийн болор Монголын дартсын холбооны ерөнхийлөгч мандахын эрдэнэ чөлөөт болон үндэсний бүхөөр хичээллэж эдүүгээ өөрийн гарын шавнараа бэлтгэж буй даваа сүрэнгийн ган тулгнаар төрөн гарсан нь бас нэгэн бахархал үлээ. Бага ангид одоо би энэ сургуульд энэ ангид анх орж ирж ийлээ. Нэг юм бэ ангид анх орж ирж ийлээ. Намайг анх орж ирж байхад одоо Лувсан бүр багш маань намайг анх хүлээж авч байлаа. За тэрнээс хойш тэг олон жил өнгөрчээ. За тэг энэ маань одоо бол цэцэрлэг байг ажиллаж байгаа юм байна. Тэг ангидөө орж ирэх бас сайхан байлаа. За тэг бас өнөөдөр бас их гоё өдөр. Энэ ангидөө орж ирсэнтэй бас их сэтгэл өндөр байна. Өнөөдөр 11 сарын 24 яг миний өнөөдрийн төрсөн өдөр болж байгаа. Тэг ийм өдөр бас ангидөө орж ирж байгаа та бас их баяртай байна. За тэгээд намаг энэ одоо нэгдүгээр ангиас ахуулаад 3-р анги хүртэл сурсан. Манай ангийнхын тэр үед бол үеийнхэн дотор их том биеттэй байлаа. За би бол үеийнхэн дотор бас нэг том биетэд нь орохгүй. Ер нь бол үеийнхэн дотор бол манай ангийнхан их том биеттэй. За болор гэдэг хүүхд байлаа. Бямсрын Гамболд төмөр үеиг гээд ер нь бол үеийнхэн дотор бас том биетэд ордог байсан. За ер нь ч хөдөлгөöntө хүүхдүүдтэй анги гэдэг байсан да манайхан бол. Анх үлгэдэж авчихсан Лувсан бүр багштай, багангийн багш Лувсан бүр, дунд ангийн багш, туяац багш нартай баярын мэнд төргийа. Харин энэ ангийг 4-р ангид нь анх дааж авсан багш бол мөн л боловсруулалтын тэргүүний ажилтан, төрийн дээд алтан гадас одонд англ, орос хэлний багш бүдүүний туяац зэг юм. Ардын хөгжим аялуулан тоглож Орос Англи дууг тэртээх 1989 оны Балчирхан үрсэд зааж сургаж явсан түүний чин сэтгэлийн үгийг одоо сонсъё. За намайг хамгийн анх анги аваад ирсэн чээр нь 14 хоногийн дараа намрын эспрескад болсоо. Анги уралдуулзаа гүйлгэлээ бөмбөр шидвүлээгүү. За гүйлгэсэн чээр нь одоо манай нарын соёл яг чгүй өнтрийн харилтанд орсон чээр нь осон доор гүгээ гаччихлаа. За манай Отхон Баатар гээд миний шеф байдаг юм. Нөгөө бөмбөг шидэлтэнд ингээд нөгөөх нь нэг одоо бүгдийг шидэж үзүүлэх гээд гараа цумын төв шидүүлсэн чи харин өнөөгч нь багшаа би энд дэ шид босох юм болноо гэсэн чи нэг айлын цун хагалчаад би өөрөө айлын цугаа шилж өгч байлаа гэх мэтлэнгээр их олон дуусан чи би миний анхны анги чи ер нь их хөөрхөн жижигхэн хөөрхөн охид хөвгүүд би ч мөнгө хайртай байж билээ. Тэгэл бүгдээрээ намрын ажилч явна 8-р анги хүртлээ хавар нөгөө тарилтанд явна хот ингээл тэр үед чин техникийн хөө тийм сайн байгаагүй гараараа тарина. Гараа тарих нөгөө одоо шин мандингийн үрийг ингээд нэг тийм одоо морин үд шиг хийдэг байсан юм аа. Тэгэл ингээл бит ингээл би ч ингээл чи хоёр хийж ирэв гурав хийж ирэв хоёрын сэдэв үр хийж болохгүй хэмчлэгээр ийм сайхан уламжил байсан. Харин одоо ингээл би өөрөө сургуулийн удирдлага хийж байгаа тэтгэлд гарлаа л да. Одоо бол энэ уламжлал алга болчихъя. Энийг бол манай аж ахуйн хөвчл
ажгүй хөвшлүүд болон бусад бүх энэ байгууллагууд ер нь хүүхдийн хөдөлмөр дуртай миний хийж байгаа юм ингэж бүтгэн шүү гэдэг юмыг үднэс ятгатаа энэ янз бүр юмд 7 хоногчтой 2 хоногч болтой орцож байвал миний хүүхдүүд ийм болохгүй. Яагаад гэвэл би одоо ингэж үнэхээр ингээд одоогийн хүүхдүүд сэтгэхүү тэр үеийн хүүхдүүд сэтгэхүү хоёрыг бол харьцуулаад үзээс сууж гин. Би бол 35 жил багшилж байгаа хүн. А тэгэхээр тэр үеийн хүүхдүүд бол бас юмаа арилдаг, гамндаг, бас өөрснөө хүчээрээ ингээ хийдэг, бас хураадаг байсан. Одоо бол яаж тарьдгийг мэдэхгүй байна, яаж хураадаг мэдэхгүй байна, хүн яаж хүл дуслуулдаг ч мэдэхгүй байна. Тийм учраас энэ талаар ямар нэгэн сургалт ер нь хөтлөлтөө хөтлөлт оруулахыг би ер нь олон жил зөндөөл хэлсэн. Одоо ч бас дамжиж хэлмэл санагдах юм. Манай үеийнхний бас нэг сонирхол татам дурсамж бол 100 ногооны зэрлэг зулгах, намартаа төмс нарийн ногоо хураах, хаврта тарайлалтанд ангаараа явж хөлмөр хийж, түүнийхээ үр шимийг үзэж анхны цалингаач авч үзэж байсан явдал үлээ. Өдөржин хөлмөрлсөн ч түүнийгээ умартаж, ажлаас буусан ч альжаалаа умартаж, тоглон хөгжилддөг байсан тэр л үе биднийхээ. Одоо хөдөлмөр цуслан гэж явдаг байсан, намрын ногоо хураалтанд, хаврын тарайлалтанд явдаг байсан. За намрын ногоо хураалтанд болохоор одоо манай ангийнхан чинь одоо арай том биетэй, өндөр биетэй нь гамбалд. За би өөрөө, за тэгээд жижигхэн биетэй нь болохоор манай ангийн Отхон Баатар, Талигаач, Ариумөнх, Хан Зэрэг гэдэг одоо тэгэл нөгөө гурийнхаа ажлыг одоо арай том биетэй нь гамбалд бүтээр одоо шуудаас ногоогоо үүрж ачдаг. Одоо зөндөөх дурсамжууд үлдсэ. Тэгээд тэр дурсамжууд юусоо мартагдахгүй одоо бол бодогдож явдаг аа. Хүүхэд насны сониучхан зан гэдэг юм уу одоо бас нэг охинтой үерх мүерхэх маш их захаа бичдэг. За манай ангийн Гамболд одоо нөгөө ангийн Ундрахт одоо маш их сайн байсан. За тэгээ Ундрахын захааг би одоо манай ангийн Гамболд надаас гооч би одоо бичиж өгдөг. За тэгээд тэрийг одоо манай ангийн Отгийн хүргэж өгдөг гэл ингээд хөгтлөө хөвдүүд маш их байдаг байсан манай ангид. За одоо манай ангийн Талигаач болцсон хөрх юмтай Ариун Мөнх маань одоо бас их хөөрхөн гитар тоглодог. Бид нар чинь бас гитар тоглоод тэгээ дуулж хуурдаж одоо ярьж хөөрж маш их суудаг байсан. Бүгд маань бол маш өндөр биерхүү байсан. Тэгээд охтууд нь бол ерөнхийдөө их намхан, голцоо ер нь их намхан. Тэгээд намханасаа ерөнхийдөө одоо Наран Соёл, Баярмаа, Атхан Туяа би гэдэг ингээд дөрвөн тийм жижигхэн охтууд байдаг байлаа. Би дөрв бас нэг хэсэг нэлээд божигнуулж бас өвмүүлж сахилгаутдаг байлаа. За тэгээд ингээд би тэтгэв нэг аягүй хөөмүүлж тэгээд тийм жижигхэн охтууд ингээд аягүй хөөмүүлдэг байсан болоо тэр манай ангийн хөвгүүд бид дөрөвт нэг юу яагаад нэр өгч ирсэн. Тэр нэр нь болохоор эрүү цагаан холгон пөөс гэд нэрлэлсэн тэр үедээ. Тэгээд тэр нэрийг манай ангийн Отхон Баатар гэдэг нэг бас нэг тийм сахилгахгүй нэг тийм залуу байдаг юу хөвгүүд байнд байдаг гэсэн. Тэгээд тэр маань аягүй тэгэж нэр өгөөд. Тэгээ бид дөрөв тэр дэрэндээ итгэчээд бас нэг хэсэгтэй айгүй ерөө цагаан холгон пүүс гэдэг нэрэндээ итгээл тэр үед чинь төөц тохиролцоо гэж яг гарч ирсэн үе яахгүй. Тэгээл бид хэд чинь бас нөгөө Баярмагийн чинь гэрээсээ нэг балны запаас авчирсан бид дөрөв чинь нөгөө пүүс гэд нэрэндээ итгэцэн дөрүүлээч ёстой нэрэ. Тэр нөгөө балны запаасыг зараал анги дотроо чинь божигнуулаад өөмөлөл хөвгүүтгээ нийлэлдэггүйтэй л айгүйх тэгж явдаг үе бас зөндөө байлаа. За хэдийгээр ингээд бид нэр А, Б, В, Г гэдэг рүүн бүлэг байгаа ч гэсэн одоо хэдийн урд сургууль одоо нэг урд сургууль гэдэг тэр үед ярддаг байсан оч сургуулийнхан байлаач гэлээ гэсэн. Одоо бол манайхан ер нь бүгдээрээ яг нэг ангийнхан гэсэн тийм болцсон байгаа сэтгэлтэй болцсон байгаа болохоор ингээд бүх ангийнхаа найз нөхд хамт олондоо ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. 1986 онд би 1-ийн Б ангид орсон. Цусан буруугшаа ангид очисон. Тэгээд 4-ийн Б анги төгсөж ангид очисон. Тэгээд 8 төгсөөд сургууль багт их сахилгүй хөөхт байлаа, их туранхаач хөөхт байлаа. Одоо бол их таргалаад ангийнхантайгаа их уулзж байна. Тэгтээ их ангийнхан маань их хараад намайг их таргалсныг их гайхаж байна. За би чи ангидаа 4 найзтай байлаа. Бид 4 их гоё найзддаг байлаа. Доржинцгийн Бямсуран, Жаргалын Одгийн Цэнчин Гамболт, Шуурагийн Ганзорог бид түр их найздаг байла. Хүний амьдрал гэдэг чинь ер нь цаг хугацаанд ер нь найз нөхдөд их мартдаг юм байна. Одоо бид нэр их ойрын хитэн жил их уулзаагүй баг багаар их уулзч явж байна.
нэгийн бэ ангийн багш бор. Тэрээр энэ өдрийн уулзалтыг цаг мөч тоолн тисэн ядан хүлээж байснаа энэ үеэр өгүүлж ангийн бяцхан шавнараа ойлуулад авлаа. Хүүхэд насны гэгээхэн түүг сурагч ахвын насныхаа дурсамжаас хуваалцах тэдний нүрнээс өөрийн ирэхгүй инээд тодорч баярын мишэл гялалцсан харагдана. 10 дугаар анги төгснөөс хойш яг өнөөдрийг шиг томоохон хэмжээний албан ёсны уулзалтыг зохиож анги хамт олноороо цуглаж байгаагүй болохоор нэг нэгнийхээ хүүхэд багта ямар байсан одоо ямар болсныг хилэлцэн хөхрөлдөж бүгд л хүүхэд насныхаа галт эргэнд сууж тэртээх онжилүүдээр аялцгаана. Бүгд цагаан өнгийн цамцаар жигдэрч улаан бүчээ намруулан этгэл сэтгэл дүүрэн алхлах тэдний нандин дурсамж хөөрсөөр. Энд ирээд би бяцхан шавнартайгаа бяцхан шавнар байсан эдгээр сайхан боловсрал олсон энэ шавнартайгаа хүүхдүүдтэйгээ уулзаад сэтгэл санаа их өндөр залуу насны тэр үеийн одоо 1986 онд байсан залуу шигэн би эргээд залуу багш болсон юм шиг санаж санагдаж их ирч хүч авлаа. Ингээд одоо бяцхан тэр байсан шавнар маань одоо ингээд ийм сайхан болсон би баярлаж одоо улам их олон зүйлийг бүтээж эх орныхаа төрөл бүрийн салбарт улам үр дүнтэй ажиллаж урт удаан аз жаргалтай ихийг бүтээж сайхан амьдраарай гэж бяцхан шавнартаа захиж хэлж байна. Тэгээд энэ ажлыг зохион байгуулахад олон төрлийн одоо энэ Баянчандмань янз бүрийн байгууллагууд, сургууль, захиргаа эдгээр байгууллагууд бас их гүнээ тусалж ийм сайхан боллоо. Тэгээ баярлалаа шавнартаа байгуулгын одоо захирал дарга удирдлагуудад ч бас мөн баярлалаа найз нөхдүүдтэй шавнартаа би үнэхээр гүнээ баярлаж байна. 1986 онд бэлтгэл бүлэгт ороод Бор Огшин ангид анх орж ирсэн юм аа. Тэгээд 3-5 төгсөөд сайхан багш ангид орж тэгээд 5 төгсөөд баян сайхан багш ангид орж 8-р ангид төгссөн. 1994 онд 8-р ангид төгсөөд тэгээд өөрийнхөө сонирхлоор тэгээд малдаар гарч мал болсон. Одоо фермерийн ажих үйл хэлэлт амьдарч байна. Амбул одоо зургуул аваад тэгэл сайхан амьдарч байна. Ангийнхантай уулзаа сайхан байна тэгээд сайн минас зүс таньхаггүй болцсон байна тэгээд өмүүлжээс сонсоотыг утгад тэгээд сайхан байна уу сайхан байна. Хүүхэд насны хүмүүжил том болсон хойноож төлөвшөж үлддэг болов уу гэлтэй. Бор багш өөрөө их төлөв төвшин даруухан болоод ч тэрүү түүний шавнар одоо ч даруухан хүүхдүүд байдаг нь бас л сонирхол татам жишээ. Тухайн үед биднийг суралцаж байх ах үед хичээлийн эрхлэгчээр ажиллаж байсан Сретер багшийн маань хүү Алтан гэрлийн ган хуйг энхүү дурсамжаа хаваалцж байна. Төрлөх нутагтаа сургуультай ажиллаж байна. Хамгийн энд дажиснаар хамгийн сайхан гэвэл одоо 10 жил надад хичээл орж исэн багш нартайгаа одоо хамт ажиллаж байна. Жишээлх юм бол Эрдэнэчимэг багш, Туяатцэг багш, Бомнасан багш, Даштлун багш, Өнөрөлзөө багш, Шингэцэг багш гээл багш нар маань одоо байна энд хамт ажиллаж байна. Бас одоо манай сургуулийн үе үеийн төгсөгчдийн тэмцээн хавар болгон болдог. Одоо ингээд тэр үеэр бид нэг жилдээ нэг удаа ангийнхантайгаа уулзаж хоёр өдрийг сайхан өнгөрүүлж байна. Манай ангийнхан спорт тал дээр бас их спортлог ангийнхан. За саяны өнгөрсөн хавар гэхэд манайх энэ үе үеийн тэмцээнийг зохион байгуулсан. Тэмцээн зохион болоход манай багангийн анхны багш, бор багш маань дунд ангийн багш нараас маань ирсэн. Бид нэр тэр тэмцээндээ бас амжилттай сайхан оролцсон. 1986-аас 1996 онд суралцаж төгссөн энэхүү ангиас дөрвөн хос төрөн гарсан байдгийн. Санаа сэтгэл нэг бие биенээ сайн таньж мэдэх нутгийн олондоо хүндлэгдсэн сайхан хосууд хин хин байдгийн бол. Тэгээ манай ангид одоо Ахтуу хоёрын хоёр хүүхэд төрсөн ахтуу хоёрын хоёр хүүхэд сурж байла. Болор цэцэг гэдэг. Аавын төрсөн ахын хүүхэд.
За манай үеийнхнээс ер нь их олон асуу төрсэн байдгийн. За би тулга ихнэр тулгатайгаа 9-10 дор ингээд үйцээд гэр бүл болсон. А Мөнх Атар, Мөнгөн Цэцэг хоёр бас 1-10 хүртэл ингээд авчгаад гэр бүл болсон. Батмөх Болор Цэцэг хоёр одоо 1-10 дор ингээд хүртэл нэг ингээд авчгаад гэр бүл болоод одоо энэ төрөлх сумд ажиллаж амьдарч байна. За Алтан гэрлийн гав ийгэд бас битээр 1-10 дугаар инг хүртэл нэг ингэ гэдээ явж байгаад тэгээд одоо болтол сайхан найзууд хөөрэ төрөлх сумд ажиллаж амьдарч байна. Нөө маш их сайхан дурсамжтай үе байлаа тэр. За миний хувьд бол сүүжил амалт буюу тухайн үед хүүхдүүд яаж тусгалтаас бидний сэтгэлдээ явдаг байсан. Одоо Баянчандмань хүртэл манай хас 18 км за А биднес пасс атсаа зөвлөгдөг манай сүүчээс биднес пасс атсаа зөвлөгдөг гэсэн. Тус өвдөс үед бол биднес Поган, Жаус аа 30 машин хөдөл зөвлөгдөн 30 машин дээр маань одоо бүрхүүл тавьчихдаг. Бүрхүүлийн тэгээд эсгийг авчихдаг. Аа ингээд зөвлөгдөг байсан. Тин 30 машина зөвлөгж байгаа үед бол биднес маш их хөвжөлтэй юмнууд их болдог. Би тухайн үеийнхаа одоо яг нэг төгсөлтийнхаа найзуудтай холбоотой байдаг. Тэгээд манай сүүчийн найзууд маань одоо тийм багын найзууд гэсэн тийм групп бүгдээ холбоотой байж байна. Одоо үл саадаа ч юм уу уйлалдаа ч юм уу биднес нь уулзалт цохоогоор уулзаж яаж хаж багынхаа тусламжтай хуваалцдаг. 1978 онд сумын төрөлт их байсан тул тухайн төрсэн хүүхдүүд сургууль орох жил буюу 1986 онд сургуульд орох хүүхдийн тоо огцон өсөж жижигхэн цагаан байшингийн дөрвөн анг дөрвөн сурагчдыг хүлээн авч дөрвийн Г хэмээх бүлгийг шинээр үүсгэснийг туршлагатай Ахмад багш Пүрүсрэнд тус ангийг авах хүндтэй үүрэг оногдсон байдгийн. Тухайн үед багангийн хичээлийн эрхлэгчээр багшийн маань хань 50 багш ажиллаж байсан бөгөөд сурагчдын дунд зохион бичлэгийн уралдааныг явуулж сайн бичсэн хүүхдүүдийн ажлыг өндөр дуугаар маш урнаар уншиж өгдөг байсан нь биднийг яруу сайхан бичдэг болоход ихээхэн үүргийг гүйцэтгэсэн гэж боддог доо. Багшийнхаа дурсамжаар хамтдаа аялцгаая. 86 онд энэ нэгэн Г ангийн 35 хүүхдтэйгээ авч сургалтыг эхэлж явуулсан. За энэ сургалтыг явуулахад энэ үед бол 1-р ангийн хүүхдүүдийг бол сургуулийн захиргаанаас ангийн хуваарлаад анги багш нарт нь ерөөсөө шууд нэрийг өгчдөг байсан. За энэ үед бол ингээд багш бор Дэнсма Товсон Пүрв бид төр бол ингээд 9 сарын 1-ний өглөө нэг энэ хуудас цаасан дээр хүүхдийнхаа нэрийг авчаад өглөөний тэр нэрээ дуудаад хүүхдүүдэд жагсааж аваад ангид аваад ороод ингээд хичээлийн жилийн эхний 9 сарын 1-ний өдрийн хичээлийн нээлтийн ажиллагааг эхэлж хийдэг хүүхдүүдтэй одоо сургуулийн дотоод дүрм журм за тэгээ багш сурагчийн харьцаа энэ бүгдийг бол эхэлж таниулаад тэгээ цаашаага сургалтын ажиллагаа бол явуулдаг байсан. Бид дөрв бол ерөөсөө байнга хамтарч ажилладаг байсан. Ерөөсөө л нэг хүн шиг тэгэл. За багш Дэнсма бол одоо маш гоё сайхан бичдэг. А бор багш бол сурагчдаа одоо уншуул сурахын тулд маш их махруу, маш их олон янзаар хувилбараар хүүхдүүдтэй ажилладаг. За Лувсан Пүрв бол тэр хүүхдийн сэтгэн бодох чадвар, хэл ярэ хөгжүүл тэр талаасаа бид дургуудх нь арай залуухан бас арай шал өөр ажиллагаатай байдаг. За тэгээд хамт ажиллаж ирсэн энэ гурваасаа бол би хэдийгээр ахмадч гэсэн энэ гурваасаа бол их зүйлийг сурч шав нартаа энэ гурав хаан туршлага юмаас нь өөрөөхөө ажилд хэрэглэж маш их үр дүнд хүрчээсэн. За ингээд миний шав нарын өнөдр ингээд сайхан явж байгаа бол бас энэ би хэдийн хамтран ажиллаж ирсэн тэр ажлын үр дүн юм гэж би өөрөө тэгж бодчих явдгийн. За тэгээд цааш нь одоо шав нартаа улам их орон улс их орондоо ихийг үтээж үр хүүхдүүдээ сайхан хүмүүжүүлж ирээдүйн одоо улс их орноо авч явах иргэд чинь одоо манай шав нар үр хүүхдүүд манай шав нар болж штэ. Тэгэхээр эднэр маань энэ улс их орныхон төлөө ихийг үтээж ихийг хийгээ хийч л одоо хэлэх байна да. За тэнгис дэрлэгцээр уулзж байгаа найз нөхдүүдтэй минь төргийа. Манай ингээс бол их олон одоо нийгэмдээ сая яваа, мандалж яваа, манлалж яваа усууд их байна л да. Жишээ нь одоо
сумын зам байна, уяач байна, имч, имч байна, устрын зүтгэлтэн байна, суур улсрал сайтай усуд, одоо гээ гэдэг бүлгээс бол их л олон найз нөхдүүд мэн сайн сайхан явж байна л да. Тэгээд энэ олон болохоор манай бүрэн багши анх одоо яг суур тавьсан л гэж ойлгож байгаа юм л да. Биний хувьд бол өөрийн хувьд бол тэгээ хөвчлөлтөө явуулаад зүгээр дөрөвдүгээр оноос одоо олон хүүхдүүд явдаг байлаа. Бимба гэд манай ангийн гейблгийн нэг охин байгаа. Тэднийд очиж нийтдээ их хөвчлөлтөө байж байгаа л хөхрөөд инээж яхад хамраар нь зүгээр тараг саг татаал тэгэл нэрээ зөхрөөл бүгдөрөө тиймэрхүү сайхан үйл явдал их зөндөл өндөр болж байлаа л да. Би фермэс явжсэн, фермгээс манайхан ч үеийн хүүхдүүд зөндөө байлаа. Нарангаа, отгон сүрэн, нарангэрэл, нэргүү, баярмаа, батар гээд олон хүүхдүүд явдаг байсан. Тэр дунд ч бид нар чиг хичээл явах зайн хоол шуур гурл сөрөөл явжсэн. Бид нар ч тийм гар хөрөө хөлдөөж л байсан. Иймэрхүү хүүхдүүд явдлаа зөндөө л байлаа. Давины хүүхдээ мэрий л да, манай гамбаа мань битгаар 7-р ангид байлаа. Дахиа их сонирхдаг байлаа. Азарган дахиа их жодолтуулдаг байлаа. Борнуур руу азарган дахиа худалдаж явах гээд хоёлоо дугуйтаа явдаг байлаа. Өглөө хичээлд явна гэж гараад хоёлоо дугуй унж гараад борнуур руу дахиа авахгүй явна. Тэгээд тэр хооронд ч дугуй өвдрээд битгаар буцаад ирэх зам дугуй өвдрээд тэгэл нөгөө хүүхдээ явдлаа зөндөө байна, айд зовно, ирээ загнуулна, зодуулна. Гэхдээ тэр авчирсан дахиа маань амжилт олсон олсон. Одоо эргээд бодоход энэ цаг хугацаа гэдэг чинь маш хурдтай, хурдан өнгөрдөг юм байна. Бид нар ч одоо 94 онд одоо 8 төгсгөн төгсөөл, 96 онд 10 төгсгөн төгсөөл, одоо тус тусын мөрөө хөөгөл одоо сургууль соёлын хөөгөөсөн. А миний хувьд бол одоо хөдөө сонирхолтой мал жаахан дуртай хөтсөн. Тэрнийхээ одоо сонирхлынхаа сонирхлоод байгаа дэр нь бол хөдөө гарсан. А тэгээ одоо манай оны төгсөгчд одоо манай үйдэнгийнхнаас энэ сум орон нутгаар ажил амьдарч байгаа хүмүүс бол одоо нилээд байна. Эмнэлгийн салбарт байна, сургууль хүмүүжүүлэх салбарт байна. Ер нь одоо ингээд дор дорынхаа амьдралыг өвөл амьдарч байгаа ч юм да. Тэгээд цаг хугацаа одоо бид нар ч одоо саяхан 10 хэдтэй хүмүүс одоо 40 гарцсан, түрүү чинь өвөө юм болцсон. Тэгээд тус тусынхаа амьдралыг хөөсөн, аав ээжүүд болцсон, ингээд саяхан амьдарч байгаа ч юм. А миний хувьд одоо 94 онд 8 төгсөл хөдөө болсон. 94 онд 8 төгсч хөдөө гараад одоо тэгвэл сонирхлынхаа журмаар малж эхлэв. За нэг хэсэг барилдаж үзлээ. А тэгвэл 2002 оноос хойш морь сонирхож, морьд одоо морийг тууштай бас сонирхлынхаа журмаар дуртай юм аа. Уяад зор нутгтаа бас гайгүй чамлалтгүй бас амжилт гаргаж байна. Цаг хугацаа харвсан сум шиг нисэн одож, хүүхэд насны гэгээн цайлган төрхөөрөө бие биенийхээ сэтгэл мөнхөрсөн тэдний ихэнх нь эцэг их, зарим нь бүр эмээ өвөө болчихсон яваа гэдгээ сонирхуулах нь эгдүүтэй. Бие биенийг хөгжөөх өдөөх шалтгаан энэ мэтээр хар аяндаа тохиож, хин хинийгээ дөргиох, нарийн хошигнол тасрахгүй үргэлжлэх бөгөөд 18 насандаа эргэн очих тэр өдрүүдэд альжаал ядаргаа гэдэг үгс ард хоцортын байна шүү гэж өгүүлэх нь ч тод сонсогдно. 10 жилийн багш ажил хашаад ашсан анхны маань тэг 10 жилийн багш мэсүтийн багш хоёрын хооронд бас нэлээх ялгаатай юм байна гэдгийг ер нь тэр цаг мөчөөс ойлгож эхэлсэн тэ. Уян зөөлх байдаг юм байлээ. Ер нь яг яг тэр сахилгын тах юм бол альчил юунд байдаг юм гэж би ингэж боддог. Гэхдээ тэр хүүхдүүд ч гэсэн бас сонирм байсан баг тий. Шууд англи даасан багш нь анх удаага эрэгтэй багш. Ингээд англи даагаад ирэв бас нэлээд сэрт хийсэн юм байсан юм болов уу гэж би тэгж боддог л байсан тий. Сүүлдэч одоо бидэнд хооронд ялгаат байхгүй тэр багшийг тавьж байгаа шаардлага бодлого бүгд л одоо нэг л юм чинь. Тий ингээд би тэр 10 жилийн сургуулийн багш нарт одоо
надыг эсвэртийн багш, 10 жилийн багш болож хүмүүжүүлсэн тэр багшлал тус хайлтай. А надыг 10 жилийн сургуулийн багш болгосон энэ ангийнхаа хүүхдүүдэд хайлтай. Тий. За би мэсүүтэд бол 32 жил ажилласан учраас би тэр хүүхдүүдэд бол хайргуй хэлхийн байхгүй л дээ. Тэгвэл 10 жилийн сургууль мэсүүт хоёрын хооронд бас зарчмын ялгаа байдгийг байна л гэж энийг би ойлгож авсан. 23 жилийн дараа хүүхдүүдэд эргээ тахад сайхан байна. Сайхан байна. Заримх нь одоо барыг нэр өгч мэдгээс багшаагээд хүрээд ирэхээр зэрэгэл би багш байж энэ миний сурагч байдгийг гэж бодож байгаа байхгүй. Тэгээ 23 жилийн дэх хүний амьдралыг бас нэлээд их урт хугацаа. Би 50 настай энэ хамт олонтой ажиллаж ирсэн бүгд өнөөдөр одоо 75 гэдэг нас хүрчээд явж байна. Миний хүүхдүүд 17, 8-тай хүүхдүүд байсан бол одоо энэ ч бас 30 гараад 40 шахаад явж штэ тий. Хамгийн жижиг л одоо дараа солонго байсан. Тий. Дараа солонго ангийн дараа зүгээр одоо ингэ. Игээд эргээд дурсахад бол та бүхэнд одоо хүүхдүүдтэйгээ хайртай шүү. Миний хүүхдүүд. Тэр 10 жилийн сургуулийн сурагч байсан шигээ бас амьдралд та бүхэн одоо чамдж тийм ээ хичээж зүтгэж бүр хүүхдүүдээ бас сайн сайхан хүмүүжүүлсэн хүн болж байгаа гэдэгт би итгэж байна. Өшөөч та бүхний одоо бас ихтгэлтэй зүтгэлтэй ажиллаа сайн гэж сайн сайхан амьдраасаа хүүхдүүдтэй хүсэх байна да. Тооны төрлийн хичээлийг торолгүйгээр толгой тарих өвдүүлэхгүйгээр том хүрэн самбарыг ирээн болтол дүүргэсэн ч бүхий л бодлогын дарааллыг цээжний гүнд зурж сэлж олон хүний дурсамжинд үлдээсэн хүн бол товуудоржийн гамбол тогш юм а. Одоогоос 30 жилийн өмнө Төв аймгийн Баянчандмань суманд очиг бадруулж нэгэн түүхийг бичиж эхэлсэн гүнзгийрүүлсэн сургалттай сургууль нээгдэж байсан гэдгээ. Мэдээж үүнийг санаачлагч нь гам болд бумнасан багш хоёр маань юм а. Сумын түүхнээ урд хожид сонсогдож байгаагүй содон түүхийг бичиж нутаг орныхоо нэрийг аймаг улсад мандуулж явсан энэ сургуулийн том ач гавья. 1985 онд Баянчандмань сургуульд дунд сургуульд орос хэлний багшаар ирж ажилласан байдгийг. Би тэгэхээр энэ суманд тасралтгүй 34 жил гадаад хэллээ. Орос хэл, англи хэлийг зааж өнгөрөөлөө. Хүүхдэд маань ч гэсэн одоо миний сургууль хөгжүүлэх үүд ажиллагааг минь өрөвдөгдөх сургууль төгссөн. Ханийхан ч гэсэн бодож хэрэгжүүлж яваа юм өөр хүүхдүүд нас өрөвжүүлж явдагт би бахархалтай байдаг юм а. Тус сургууль маань 65% нь төрийн үлдсэн хувь нь одоо эцэг их сурагчд маань бүрдүүлдэг байсан. Энэ дотор хүүхдүүд маань хэлээр, англи, орос хэлээр, мөн физик, математикаар одоо гүнзгөрүүлсэн сургалтад сургалтанд хамрагч хийсэн. Ер нь хамт олон санаа нэгтгэх юм бол одоо сурагчдаа ямар амжилтанд хүрэх болох вэ гэдгийг л энд бид нар мэдэж авсан. Орц сургуулийн хичээлийн эрхлэгчээр Монгол хэл, Монгол бичиг уран зохиолын хичээлийн амьд тойл бичиг болсон Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан төрийн дээд алтан гадс одонд амглан Орос хэлний багшаар үгээр урлахын мастер, Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан, төрийн дээд хөлмөрийн гавьяаны улаан төгийн одонд бумнасан, хөлмөр сургалтыг практиктээ хослуулан ажилтдаг, боловсролын тэргүүний ажилтан, төрийн дээд алтан гадс одонд эрдэнчим, хийм биологийн мастер Нармандах, Улаанбаатар дархан өмнө говиас өргөдөж ирж ажилласан, физикийн хичээлийн мөн л онл практиктээ хослуулан заагч, Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан, төрийн дээд алтан гадс одонд Чулуунбат багш, Батсайхан, Батүлзи, Холоохгүй мэдлийн ундраг болсон охин Дуламнин болон англи хэлний багш Алисон Кристи, Лиз Гүүди гээд олон шилдэг багш нар ажиллаж байсан билээ. За миний хүүхдүүд бол одоо над дээр ирсэн цагаас маш их эвсэг, найрсаг, хөгжилтэй цагаан хүүхдүүд байсан. За ингэж явж байгаад хүүхдүүдээ одоо 96 онд 10 дугаар анги төгсгсөн. За 96 анги онд 10 дугаар анги төгсөхдөө хувийн хөвшлийн анхны сургуулийг одоо Төв аймгийн хэмжээнд
үүсгэн байгуулж энд одоо 10 дугаар анги төгссөн. За хүүхдүүд маань 23 жилийн өндөрлөгөөс одоо хүүхдүүдэд харахад хүүхдүүдийн маань одоо ирээдүйн ажил үйлсний өөдрөг байж сансан сэтсэн болгоноо эцэг төгсгөлд нь хүртэл гүйцэтгэж за өөрсдийнх нь одоо өнөөдөр бол 40 гарчсан явж байгаа хүүхдүүд маань зарим нь өвөө эмээ болсон бай. За миний энэ ангиас багш нар бол маш олон төрсэн бай. За багш нар дотоос одоо уугнаа маань англи хэлний багш болсон. За энэ сургалт үйлдвэрлэлийн төвд багшлаад одоо 18 дахь ангиа төгсгсөн байна гэж байна. За тэгэхээр өнөөдөр миний шавь маань одоо хүүхдийг сургахын төлөө ажил хөдөлмөрт бэлтгэхийн төлөө өөрийнхөө одоо энэ сонгосон мэрэгжлэр ажиллаж үр дүнд хүрч байгаад багш нь маш их бахархаж байна. За тэрнээс гадна энэ мэсүцэд гихтэл одоо манай төгсөлтөөс 3-4 багш байна. За ерөнхий боловсролын сургууль нэлээд олон багш байна. За ингээд багш болно гэдэг маань нийгэмдээ хэрэгцээтэй хүмүүсийг бий болгож төлөвшүүлж байгаа энийх үйл ажиллагаанд өөрсдийнхөө мөрийг гаргаж яваа шавнараараа маш их бахархаж байна. Ингээд одоо амьдралын нэг шатнаас дараагийн шат руу орж байна. За одоо бол хүнд зөвлөх ийм шатандаа хүрсэн байна. Ингээд амьдралыг дандаа өөдрөг гэгээлгээр харж сайн сайхан байцгаагаараа гэж хүсэн өрөөмөр байна. 1992 онд төр ховийн хөвчлийн хамтарсан төрөлжсөн сургалттай оч сургуулийг математикийн ган болд багш маань байгуулж байсан нь Монголын анхдагчийн нэг нь болж түүхнээ үлдсэн билээ. Тэрээр оч сургуулийн захирал, 10 жилийн сургуулийн захирал, сумын засаг даргаар ажиллаж сумаа хөгжүүлэх их үүсэд өөрийн сэтгэлээ хоёргүй сэтгэлээр зориулсан нэг юм. Гамбол догшийн хийсэн гавьяа бүхэн сум орон нутгтаа одоо хүртэл дурсагцаар яваа. Цэцэрлэгээс долгормоо хөшөөхөө ангиас бат жаргал мөнгө нарсан бид бүр арай би томтой гэдэг одоо сургуульд эсж оржалаа. Тэгээд бор хөшөөхөө ангид оржалаа. Тэгээд 7-р ангид тухай үед төрөө хөшлө хамтарсан очгой сургуулийг замбал төгш маань байгуулж тэрэнд одоо анхных нь эсгчдээ нэгээр орж байла. 1996 онд 10 дугаар ангийн оч сургууль төгссөн. Тэгэд нийт ангийнхандаа оч сургуулийнхаа 10 төгсөлтийн ангийнханд болон урд сургуулийнхаа одоо 1996 оны төгсөгчд тэгэд техник мэрэгжлийн сургуульд бас салж орж ирсэн одоо нийт төгсөгчдөө үеийнхэндээ найз нартаа та баярын мэдлэгээ төвшүүлье. Тэгээд дурсуулах гой гой төвх их байдаг. Эрдэнэ чимэг багш, Батсайхан багш одоо сургуулийнхаа захирал гамбол багш нарын дэмжлэгтэйгээр очгээд хамтлаг байгуулж байлаа. Бас чамгүй амжилттай. Монгол улсын соёлын дэргүүний ажилтнаа нэг төрсөн. Одоо манай Баянчандмны урлагийг миний найз жаргалын Отгон Баатар гүр төсөөлөх аргагүй. Манай хамтлагт бас их дарчин байсан. Мөнх насангийн ариун мөхөд найзыгаа дурсахыг хүсэж байна. Миний найз сайхан залуу байсан. Мундаг спортын авьяастай, урлагийн авьяастай сайхан залуу байлаа. Тэгээд манай төгсөлтөөс одоо дурдах юм бол одоо Төв хамгийн засаг дарга Тэмүрлийн Мөнхбаатар манай одоо улс төрд нэлээ амжилттай явж байна. Урлагийн Отгон Баатар, Наран соёл хоёр маань одоо соёлын дэргүүний ажилтаа одоо өрсөлдөгийн салбарт мөндөг амжилттай явж байна. Аримхүүгээ их дурсъя гэж бодсон. Янз янзын үйл ажиллагаануудад их оролцдог байлаа. Сайнараач тэр, саараараач тэр багш нартай загнуулаад явж байсан үедээ сайхан байлаа. Одоо тамхигтдаа гамбол догчтой баригдаад тэр 8 дугаарыг төгсдөг жил, 9 дугаарыг төгсдөг жил тамхи татаж явж байгаа гамбол төгсдөг баригдаад карманда асфальтаа тамхи ачаад зогсож байсан. Миний хүүхдүүд шатах нэ одоо наатгаа гарах гээд намрын ажилд бид нарт тамхи авчирч өгдөг л багш маань. Багшийнхаа анх хамтлаг байгуулахтаа одоо анхны тэр гитарын маань гамбол төгс маань өгчсэн. Тэр гамбол төгсийнхээ цоошин гитарыг авд нар буцааж өгөөгүй. 6 гитартаа 2 нь бас, 2 нь ритм, 2 нь соёл тоглоод ингээд 5 дохорт одоо мантхаа гээд хуучин 2 дохор сургуулийн байранд хөтөлөө тоглоол гүйцэл явдаг байлаа. Заримдаа чамгүй бас зодон цохоо хийн буруутан дандаа цагдаа нарын хүүхдүүд гэж хүмүүс цагнуулдаг байлаа.
Тэгэл дурсуул их олон дурсамж байна да. Тэгэд сайхан найз нарыгаа дурсах сайхан байна. Тэгээ та бүхэндээ ажил амьдралд нь өндөр амжилт төсөж, эрүүл мэндийн хаад шиг сайн сайхан бүхний өгсөн ёо. 96 онд 2-р 10 жил ац сургуулийг төгссөн байгаа. За ингээд манай сургуулийн одоо анх төгсөгсөн манай ангийн багш бол амглан багш байгаа. Мөн сургуулийн маань захирал Ганбол догш бомн насан багш гэдэг олон сайхан багш нарыг дуртахгүй байхын аргагүй. Бидний данхан эрдмийн үрийг тарьж хүн болгож өгсөн багш нарыг баг ангийн багш нараа дуртах юм бол бор багш байна, Дэнсма багш байна, Бүрүсрэн багш байна, Лувсан бүр багш байна. Бидний үеийг өдөө сайхан зэрэгтэй авч явж байгаа өчнөө олон сайхан хүүхдүүд байна. Тэр болгоны ач тусыг манай баг ангийн багш нар мань өгсөн гэж ойлгож байгаа. За бид нарыг одоо дунд ангид байхад боيو 6 дугаар ангиас 8 дугаар ангийн хооронд манай суманд одоо янз бүрийн чиглэлээр олимпиад явагддаг байлаа. Жишээлхэн бол математик айлгуураар тэгээ физик, геометр, хийм гээл монгол хэл бичгээр маш их олон олимпиад явагдаж байсан. Энэ одоо хүүхдүүдийг одоо сурах чадвараар нь үнэлж авдаг байсан. Тэгээ энэ чадвараа сурагчдад маань ашиглаад үүгээрээ дагнаад ихтэй сургалт орсон хүүхдүүд бол манай зөндөө байгаа. За ерөнхийдөө бол математик олимпиадыг голцоо Ганбол догш зохион байгуулж явуулдаг байсан. Монгол хэл бичгийн олимпиадыг бол амглан багш зохион байгуулж явуулдаг байсан. Бид нар бол олимпиадад тэргүүн байр, дэд гутгаар байр гэд шагналт байруудад орсон хүүхдүүд бол зөндөө байдаг байсан. За одоо тэгээд ерөнхийдөө бол ац сургуулийг Ганбол догшгүйгээр, амглан багшгүйгээр, бомн насан багшгүйгээр, эрдэмтэд олон сайхан багшгүйгээр нь зөвлөхөө байхын аргагүй сургууль юм аа. Бидний Ганбол догшигаа эргэн дурсахгүй байхын аргагүй юм аа. Манай ангийн амглан багшиг бол мөн их дурсахгүй байхын аргагүй сайн багш байсан юм аа. Ингээд бүх багш нартаа аз жаргал эрүүлэн сайн сайхныг хүсэн өрөө ангийн нийт андуудтаа эрүүлэн их аз жаргал ажил хөдөлмөрт нь хамгаас өндрөөс өндөр амжилт хүсэн өрөөё. Төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд одооныхоор бол одоо анхны хувийн сургуулийг манай Ганбол догш маань сумандаа нээж ажилуулж байсаа. Энэ нь бол одоо аймагтаа төдийгүй улсын хэмжээний анхдагч сайхан шинэ санал санаачлах байсан. За ац сургуулийн хамт олон маань одоо олон сайхан чадварлаг багш нар байсан. Олон сайхан одоо сурагчид, найз нөхөд маань ац сургуульд маань сурч төгссөн юм аа. За ац сургуулийн маань онцлог бас хүүхдүүдийг судлагдхуун бүрээр нь сургалтын чанарлуунд онцгой анхаарч улсын хэмжээний болон аймгийн олимпиадуудад өөр өөрснийхэн чиглэлээр бэлтгэж тасгалжуулах чиглэлээр багш нар маань одоо онцгой анхааран ажилдаг байсан. Энэ хичээл зүтгэлийн үр дүнд бас Баянчандмны ерөнхий боловсролын сургуулиуд мөн одоо оч сургуулийн маань сурагчдын маань амжилт бас аймгийн хэмжээнд маань ахиу байсан. Мөн одоо эсэлтийн ерөнхий шалгалтын оноогоороо цаашлаад ажил мэргэжлээ сонгох энэхүү уралдаанд шалгалтуудад бас амжилт хүтэл дүүрэн сайхан оролцдог байсан. За манай ангийнхан, манай үеийнхэн одоо сум орон нутгаар аймагтаа одоо өнцөг болон бүрт өөр өөрснийхөө эзэмссэн мэрэгчлэр сайхан ажиллаж хөдөлмөрлөж явна. Олон сайхан мэрэгчлийг манай найзууд маань эзэмшиж сум орон нутгаар ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарт ажиллаж байна. Нутгийн удирдах байгууллагын чиглэлээр бас сумын иргэдүүлэгчдийн хурлаар сонгогдсон ажиллаж байна. Хөдөө аж ахуйн салбарт мөн ажиллаж байна. Бусад салбаруудад, боловсролын салбарууд, ерөнхий боловсролын сургуулийн салбаруудад одоо бас амжилт хүтээж дүүрэн ийм сайхан ажиллаж байна. Мөн одоо манай орч сургуулийн нэг онцлог байлаа. Улсын хэмжээнд одоо зөвхөн сургуулиудад инхтэмний корпусын чиглэлээр гадаад багш нар ирж ажиллаж одоо англи хэлийг бид бүхэнд зааж сургаж байсан. Айлын багш маань одоо орч сургуульд бас анхудаа хөрөлдсөн гэж хөдөө орон нутагт хүүхэд багчууд сурагчид бид бүхэнд англи хэлийн боловсролыг олох тал дээр бас онцгой анхааран ажиллаж байсан. Үүнээс хойш одоо бас олон сайхан багш нар ирж манай сумын сургуулиудад хичээл зааж англи хэлний боловсролыг олох тал дээр онцгой анхаарлаа хандуулж ажилласан. Бид бүхэн хүний амьдралын жаргал зовлон баяр баясгал энэ бүхэнд одоо 30 гаруй жил сайхан найзлж нөхөрлөсөн ийм сайхан найзууд болсон юм аа. Хамтдаа өссөн уян гадж илүүд алтан хөндөрсөн. Ийхүү Төв ангийн Баянчандмань химээх эрхэм нэрээр нэрлэгдэж бид нэг ангийнхан
би тэнийг үеийнхэн гэсэн хизээч салшгүй эрийн бат гагнаасаар гагнагдаж насан туршдаа дуурсагдах нэгэн ангийн түүхийн өчүүхэн жижигхэн хэсгээс эрхэм та бүхэндээ төлөвлөлаа. Энэхүү бичил нэвтрүүлгийг шав суурин дөнгөж тавигдаж байгаа Төв аймгийн Баянчандмань сумын үе үеийн төгсөгчдийн холбооны өрнөн их ажлын эхлэл болгож тэдэндээ урам зоригийг өгч олон олон эв нэгдлийн тэмцээн уралдаанаар нөхөрлөлөө улам зузаатгсан хамгийн эрчтэй хамгийн хүчтэй холбоо байгаасаа хэмээн чин сэтгэлээсээ хүсэж өнөөдрийн нэвтрүүлгээ жаргааж байна. Мартахгүй ан дотми байгийн